Нэг хүний засаглал гэдэг бол сайн жишээнүүд дэлхийд байдаг. Сайн жишээнүүд байдаг. Ихэнхдээ бол муу жишээнүүд байдаг. За яг хуу тухайн хүн нь өөрөө хэр их бодиттой төлөвшсөн, хэр их бодиттой үзэл санаандаа, байр суурьндаа үнж байгаагаас их шалтгааллах баг. Өнөөдрийн улс төрд бол за яг энэ хүн Монголыг яг гав ганцаараа удирдаад Монгол улс хөгжичнөө гэж харагдахаар нэг улс төрчвөл хувь нэг улс төрчвөл огт харагдахгүй. Бүгд нэг ширхэж алах. Одоо өнгөрснөөс өнөөдөр хүртэлх цаг хугацааны ямарваа нэгэн улс төрчвөл огт байхгүй. Тэгэхээр бол ийм их эрх мэдэлд хүрээд тэгсэн мөртлөөсөө энэ их завхарсан авилгалын индексээсээ одоо бүр бид нар 114 дугаар байранд байсан сүүлийн одоо өнгөрсөн 2-7 хоногийн өмнөх мэдээгээр бол бид нар чинь 124 дугаар байранд орох жишээний ингээдлээ дампууралд орж явахад манай улс ямар их олон мундаг алдар цуутай гавьяат хуульч нар гарч ирж байна тийм ээ. Мундаг алдар цуутнууд шагнуулж байна. Гэл ингээл харах юм бол бид нар яг ийм нэг парадокс нөхцөл байдалд амьдралах. Ард иргэдийнх нь нийтлэг амьдрал нь ингээд доод байдаг. Амьдрал нь улам хүрхгүй болоод байдаг. Эрх мэдэлтнүүд нь улам баяжаад байдаг. Тэгсэн мөртлөөсөө одоо нэг хэсэг нь бүр харга ирэг дээр амьдарч байгаа юм шиг эрх мэдэлт байгаа улсууд нь бол тэр дооджуулах амьдралыг бүр ойлгохоо байцсан. Зүгээр сайхан байгаа шүү дээ. Тэг би улс төрд байгаагүй шүү дээ ер нь. Би улс төрт нэг ч удаа байж байгаа. Монгол ардын намд байсан. Яг хоо би зүгээр нэг намын гишүүн гэдэг утгаараа бол байсан. Намд. Тэгтээ тэгж одоо улс төрч байж, улс төрийн албан тушаалд эдгээр хийзэж байж үзээгүй. Ганцхан удаа амьдралдаа нэг улс төрийн сонгуульд оролцож үзчихсэн. 2020 онд хамгийн одоо биелэгдэшгүй хамгийн хэцүү өнцгөөс нь одоо бие даагч байр суурнаас олон бие даагч нарыг хамтарч одоо бид нэр платформ хийж нийгэмд бас тодорхой хэмжээний нэг тийм шинэлэг феномен үүсгэх гэж оролцсон. Гэхдээ тэр нь мэдээж хэрэг амжилтанд хүрээгүй шүү дээ. Тэгээд яг хоо тэр амжилтанд хүрэхгүй гэдэг чинь бас нэг өөр асуудал. Нийгэм тодорхой хэмжээний мессеж өгнө гэдэг бас нэг өөр асуудал. Бид нэр за угаасаа амжилтанд хүрэхгүй юм чинь угаасаа дийлэхгүй юм чинь гээд альва юмыг хайдаг, альва юмнаас бууж өгдөг, альва юмнаас ухардаг байж болохгүй. Тэгэхээр бид нэр амжилтанд хүрэхгүй байсан ч гэсэн энэ юмны төлөө дуурдаг л байх хэвээр. Тэр за нэгэнтээ бүтэхгүй юм чинь гээд орхиж болохгүй. Тэр сайн сайхан юмны төлөө зүтгэдэг байх хэвээр. Муу мухай ямиг одоо одоо энийг ямар дийлэх вчтэй тэр айгүй өндөр том эрх мэдэлтэй хүн юм чинь ингээд бууж өгдөг байж болохгүй тэрийг шүмжилдэг л байх хэвээр. Ингэж чи нийгэм өөрөө ийм юм дундаас тодорхой хэмжээний хөгжил төрдөг хүмүүс тодорхой хэмжээнд бас боддог, ухаардаг болдог. Тэгвэл улс орон гэдэг чинь өөрөө нийгэм. Нийгэм өөрөө энэ хөдөлгөх хүчин тэгэхээр нийгмийн сэтгэл зүй, нийгмийн харах хандлага, нийгмийн оюун санаа гэдэг чинь өөр аюул чухал зүйл. Ялах гэжсэн эрх барьсан тэр нам мамаас ч гэсэн надад боломж байсан. Нэр дэвших, саналж байсан. Гэхдээ тэр өнөөдрийн болохгүй байгаа нийгмийн бас нэг одоо эрг шурган болж бас тэр дотор нэг орж ингээд нэг эдис нь болоод явах хялбархан л байх л та. Тэгээ нэг албан тушаал нэг сайд дарга болно гэдэг өөрөө зориг биш л дээ. Ер нь бол хийж байгаа ууж байгаа мөнгөнийх нь тоон бол нэг талдаа инфляцаад агаад нөгөө талдаа нөгөө эрх мэдлээд агаад ямар их хурдтай өсөж байгааг харж байгаа үстэй. 10-20 сая төгрөгөөр л одоогоос нэг 25-6 жилийн өмнө авилгал яригдчихсэн. Хэвлэл мэдээлэлээр шар сонингуудаар гарч ирсэн тийм ээ. Одоо бол зүгээр л 10-20 тэрбум төгрөгч маш бага мөнгөнд орчоод шүү дээ. Одоо дандаа их 80 төгрөгийн хулгаараа орчлоо шүү дээ бид нар чинь. Тэгэхээр ийм хэмжээнд л одоо эрх мэдлийн боломж нь байна. Энэ эрх мэдлийн боломжийн төлөө мэдээч хэрэг тэр нам харгалзахгүйгээр хувь хүмүүс
нэг нам дотор байсан уу, өөр сөргөлдөгч намууд байсан уу хамаагүй бүгд л одоо нэг юм руу одоо тэмцэлдэж үзэлцэж байр сууриа булаацалтж байгаа харагдаж байна. Яагаад би нэг ийм сөрөг талаас нь харж байна вэ гэхээр эрэг талаас нь харсан зөндөө биднэрт одоо цаг хугацаа өнгөрлөө шүү дээ бас итгээд. Тэгээд тэр нь эрэг нөхцөл байдал нь хийгдсэнгүү, явагдсангүй, амлсан, нийгмийн горьцсон, юу ч хийгдсэнгүй шүү дээ. Аль ч нөхцөл байдал дээрээс. Бид нар чинь нэг тийм бас нэг өрмөц явуургүй нэг явцгүй нэг тийм алсыг хараагүй нэг тийм нэг өөдгөө бодол биднэрт ч бас их байдаг. Нөгөө маргаашийн өөхнөөс өнөөдөр уушгин дээр илэргээл нэг тийм сэтгэлгээгээр манай жижиг намууд бол хит их тийм одоо өөдрөө бус үзлэр асуудалд ханддаг. За би угаасаа жижиг нам. Тэгэхээр томтой тохиролцъё. Энэ томтой одоо хамтрий томын одоо аявчанд нэвтэх ингээд яагаад явъя тэр одоо сөрөг хүчин байж тэр одоо нөхцөл байдлыг хянаж шалгаж зөв залруулж явах гэхээсээ илүү за одоо тэгээ дунд нь утгалтаад ингээ хамтдаа ингээд өнгөрч идөө гэдэг ийм сэтгэлгээр жижигуд нь хандаад байдаг. Арай жоохон том сөрөг хүчнүүд нь болохоор олон нийт сонгуулийнхаа дүгнэлтийг гаргаад чи ирэх байр чи сөрөг хүчин болгоод ийм сонгуулийн дүн гарцсан байхад яаж одоо нийлж хамтарч тэрийг одоо сайхнаар тайлбарлаж бид нар хамтраад улс орондоо хайртай болохоор хамтраад байгаа маа гэдэг нэрээр зүгээр л одоо эрх мэдлийн төлөө хамтарч байгааг бид нар харлаа. Улс орондоо хайртай бол сөрөг хүчнээ хийх хэрэгтэй байсан тийм ээ. Тэгээд эрх мэдэлд хүрсэн эрх баригчийн үйл ажиллагааг зүгээр хянаад шалгаад буруу гажууд болохгүй явах. Одоо ташуурн хянагчийн үргийг л гүйцэтгэх дэлхийн улс төрийн одоо онол практик нь ингэж л явдаг. Тэгээгүй. Өнөөдөр Монголын 126 ямар үр ашигтай, ямар сайн байна гэдгийг одоо 24 оноос хойш одоо нэг 2 жил болж байгаа цаг хугацаанд бол олон нийт харж л байгаа. За энэ парламент бол үнэхээр 126-нд зогсон биш. Үнэхээр энэ парламент 126-ыг ачаар зөв зүйтэй хүмүүс орж ирээд зөв зүйтэй зөвхөн миний хувьд бол 126 гишүүн бол өнөөдөр цаг үеэ олоогүй бах. Илүү их тэр нийгмийн цензураар сайн орж чадаагүй. Яг улс төрийн намууд өөрөө сонголтгүй сонгуулийг аягүй их санал болгож байна. Нөгөө уйлаг болсон хүмүүс нь санаатаагаар асар их ядууруулсан нийгмийнхэн тэр хэсгээсээ очиж өлсгөлэн ходоод харанхуй өлсгөлэн оюун ухаан дээрээс нь жоохон халамж, жоохон хувийн 5-3 цаас өгж саналыг авч эрх мэдэлд очиж штэ. Бид сонгож байгаа хүн дээр маш их сайн анхаарлаа хандуулах хэрэгтэй. Тэгэхээр нэг талдаа сонгоцсон бидний буруу болох гэдэг штэ. Тийм эрх мэдэлнүүдийг. Хоёрдугаарт сонгоцсныхаа дараагаар аливаа хүнийг эвдэхгүй тулд хяналтаа маш зөв хийдэг иргэний нийгэм өөрөө хэдвэхтэй байх хэрэгтэй. Ингэжээж л энэ нийгэм өөрөө улс төрч зөв явна. Тэгэхгүй нөгөө энэ хүний чинь ингээд бид нар заа нэг сайн хүн байх гэж сонгоод зоргоор нь тавьчихаар ихэнхдээ энэ хүмүүс чинь эрх мэдэлд очиод гажуудчихад байна шүү дээ. Буруу тийшээ яваад өгч ин үзэл санаа нь өөр болчихж байна. Нөгөө төлөвшөөгөө сайн авир нь өөр болчихж байна. Үндсэндээ өөрсдийнх нь ахуй амьдралаар нь манипуляц хийх хэмжээнд тийм одоо асар ядуу хямдхан болгож байна. Энийг боддгоо. Энэ бүх мөнгийг чинь гол татварыг бүрдүүлж төлж байгаа. Ажил хийж ажлын байр бий болгодог. Нөгөө муу нэртэй бизнесийн салбар нь бий болгодог тэр төсвийг. Тэр төсвийн хөрөнгийг янз янзын буруу зөв нэрийдлэр сонгуулаар ил далд ашигладаг. Тэгээд тэр мөнгийг үрэн таран хийж асгаж үрээд тайлан дээрээ тэрнээсээ 10-20 дахин бага
тайлан гаргацдаг сонгуулийн зардал гээд. Тэгээд далд хэлбэрээр ийм их зардал гарцсан сонгуул дээр эргээд нөгөө амлалтандаа хүрээд иймж багш тэтгэврийн мөнгийг өсгөх гэхлээр тулцсан юм чинь инфляц болох гэдэг. Тэгээ зүгээр яхаа улс төрийн карьер өнцгөөс нь харуул хүн ном их амжилттай явж байна. Цоошин нам гарч ирээд их богинохон хугацаанд парламентод одоо энэ олон суудалтай засгийн газарт нөлөө бүхий том оролцоотой эднэр тийм ээ. Энэ улс төрийн одоо карьер гэдэг утгаар нь харах юм бол маш өндөр амжилттай. Нийгмийн карьер гэдэг утгаар нь харуул яг эсэргээрээ байгаа. Анх гарч ирж исэн нийгмийн дэмжлэг нь л өнөөдөр л нийгэмд бол жоохон сэтгэл нь бол гутраад унтарсан байгаа. Тийм зөвхөн яг энгийнээр хэлэхэд хараа. Чи өөрөө маш их ажиллаад зовоод мөнгө олоод тэр мөнгөө одоо хүүхдтэд өглөө л дөө. Юу гэдгийг одоо ахтаа өглөө, ихчдээ өглөө ч гэх юм уу. Чи их өөрөө өдөрч нөгөө ажиллаад хичээгээд чиний хөлс хөдөлмөр сэтгэл шингэсэн мөнгө. Тэнгөр чи нөгөө хүн чинь нэг зүгээр нэг хэрэгцээгүй мөрөдө тоглолцдог ч юм уу, арх хуучдаг ч юм уу. Зүгээр өрн танаа хийгээ хичвэл чамд айгүй хайрам. Чи бухимдаж эхлэн штэ. Яг л ийм л нөхцөл байдал байхгүй. Би тэр төсвийг бүрдүүлдэг. Би одоо дөнгөж насанд хүрэхээсээ ахуулаад арилжаа 8 бизнес хийж, барилга барьж бүхэл салбар дээр уулуурхаа. Бүгдэн дээр нь би ажлын байр бий болгож асар их олон хэлбэрээр татвар төлж байгаа шүү дээ. Гайлын албан татвар, нэмүүртгийн ашигын татвар, хүн амын орлогын албан татвар, нийгмийн даатгалын шимтгэл, ашигт малтмалын нөөц ашигласны татвар ч гэдэг юм уу. Монголд байдаг бүх нэр томьёотой татвар. Тийм ээ одоо сүүлд одоо нэмэгдсэн нийслэлийн татвар гэдэг нэг сони юм гарч ирсэн те. Гэх мэтчлэн. Энэ бүх татварын цаана юу байгаа? Улсын төсөв энийг захиран зарцуулах эрх мэдлийн төлөөх тэмцэл. Энийгээ бид нар улс төр гэж нэрлэж байгаа. Төрийн эрх мэдэл гэж нэрлэж байгаа. Энэ бүх зүйлээр зөв оновчтой, үр ашигтай юм хийгдэжээвэл өнөөдөр хоёулаа ингээ яриа сууж авах шаардлагач байхгүй шүү дээ. Одоо бол бизнес эрхэлж байгаа хүмүүс бол зүгээр яхаа төрийн эрх мэдэлтнүүдтэй хувилдаад хулгайн бизнесийн эд анги болоо явж байгаа бол асуудалгүй. Тэр тендер мендрийг аваад өгөө аваагийг хийгээд 5-3 цас олоод яваад иж болно. А яг зах зээл дээр хэвийн бизнес явуулна гэдэг бол одоо бол за үндсэндээ бараг боломжгүй шах. Зүгээр яхаа хоёлаа хамгийн энгийн тооцоол ярил л да. Би нэг ажил олгогч болоод та миний ажилтан болоод хоёлаа ингээд нэг үйлдвэрлэл үйлчлэгээ явуулъя. Инхээр нийгмийн үр ашигыг хүртдэггүй санан хоосон хулгайлагдсан нийгмийн даатгалын шимтгэл гэдэг юмыг та 10% төлнө. Би 14% төлж байна. Ингээд хоёулаа 24% төлж байна. Та хүн амын орлогын албан дотор 10% төлнө. Дээрэс нь би нөөтгөж нэмүү өртгийн ашигын татвар гэж 10% төлнө. Дээрэс нь би нийслэлийн татвар 2% төлнө. За ингэсээр байгаа та бит хоёрын дундаас арих гэж хоёулаа үйлдвэрлэл үйлчлэгээ хийгээд сая төгрөг оллоо гэж бодоход 500-аад мянган төгрөгөө энэ мэтчлэн татваруудад өгч байна. За энээс гадна хоёулаа нөгөө өсгөгдсөн тог дулааны мөнгө төлнө. Хоёулаа арих гэж сая төгрөг олоод үндсэндээ бараг 60 гаруй 70% энэ мэтчлэн энэ асар том нам хувилдаан бүлгэл улс төрийн эрх мэдэлтнүүдийн буруу тансаглал эднийг тойрсон гэр бүл ах トゥ хамаатан садных нь хулгайн бизнесийг санхүүжүүлэхийн төлөө ингээд татвар төлчихөж байгаа. Үлдэгдлээрээ яаж амьдрах хоёлаа? Яаж бизнесээ авч явах вэ? Энэ бол одоохондоо тийм нэг нийгэмд таалагдж байгаа. Гэхдээ нийгэм тааллаа гэд энэ учрал өстэй амилсан бурхан байх шүү гэж байгаа юм байхгүй байгааз. Яагаад вэ гэвэл
Ярьж байгаа юм бүгд гоё юм ярьдаг. Амьдрал дээр нэгэн ч хэрэгждэг. Энийгээ сүүлдээ бид нар шинэ нэр томьёо гаргацсан шүү дээ. Попорл гэдэг. Энэ бол попорл гэж харагдаад идэх болсон нийгэмд. Яг л айгүй сайхан зөв ухаантай юм яриад идэгтэй энэ хэрэгждэг. Энэ ч өмнөх нь ярьдаг л байсан шүү дээ. Амар баясгалан ярьж байсан, оюун эрдэнэ ярьж байсан, бүгд л ярьж байсан шүү дээ. Бат тулгын ярьж байсан, элбэг дорчин ярьж байсан, сайхан бэлгэн ярьж бүгд нэг юм хүнлэг, инэрэнгүү, либерал, эрх чөлөөтэй эдийн засгийн ухаалаг бодлого дандаа яриад байдаг. Мэдээж хэрэг учрал гээд өнөөдрийн эрх мэдэлд байж байгаа том эрх хөрж байгаа намын дарга залуу хүн ярьж байна. Сайхан сонсогдож байна. Гэхдээ нөгөө бид нар чинь бүгд нэг юм Альцгеймерийн өвчтөе хүмүүс биш шүү дээ. Бид нар чинь ингээ бас нэг өчигдөр, уржигдөр, нодлон уржингийнхаа ямиг санаад идэг улсууд шүү дээ. Тэгээс ой санамжийн шууд арчигчаад байдаг загсны ухаантай гал бидний чинь бүгдийн доромжилдаг тийм биш шүү дээ. Бас эдгээр чинь бодоод санаад идэг сошиал ертөнц технологийн ачаарын чинь бас сэргээж хараад идэг. Тэгэхээр бид нар чинь итгэхгүй шүү дээ. За ингэж л ярьдаг юм гэдэг. Хоёр дахь үндсэн одоо шалтгаан нь юу вэ гэхээр итгэхгүй байгаагийн. Гэхдээ энэ хүмүүс чинь 2016 оноос хойш тасралтгүй их барьлаа шүү дээ. Сүүлийн одоо зүгээр сүүлийн 10 жилийн гэх. Энэ залуучин одоо учралгээ залуучин тэр өнгөрсөн 10 жилд адилхан л эрх мэдэлд байсан шүү дээ. Топ эрх мэдлийнх нь л орой дээр байсан шүү дээ. Яаж яхад тэр нөгөө хамгийн эрх мэдэлтэй, хамгийн том төсөвтэй, хамгийн одоо гол нөгөө аймгийнх нь төлөөлөл тийм ээ хинт хигээс гарал үүсэлтэй гэл. Тэгэл хамгийн л топ сайд майд одоо бүхэл хамгийн л одоо топ эрх мэдэл, хамгийн топ эрх мэдэл баригч нарын яг л мөр зэрэгцээл зогсож исэн залуу. Өнгөрсөн 10 жилд гівгэнт одоо ой санамж бүх юм нь байхгүй болсон юм шиг өнөөдөр сөрөг хүчнээс өөр намаас гудамжнаас орж ирсэн хүн шиг юм ярьж байгаад нас жоохон хүмүүс итгэхгүй байх шиг үгүй дөө. 10 жил эрх мэдэлд байсан шүү дээ тийм ээ. Нэг талдаа нийгэм чи өөрөө шүүж, тунгааж, бодож, дүгнэж нэг сайн жоох манлайлагчаа дундаасаа төлөөлөл болгож явуулж байгаа те. Тэр хүмүүс чинь дундаа очиж өрсөлдөж, мэтгэлцэж, шалгарч дараагийн шүүлтээрээ гарч ирж яж нөгөө манлайлагч энэ бодлого боловсруулагч энэ нийтийн төлөөх сайн сайхныг бүр одоо гүйцэтгэгч, тэр нөхцөлийг хангагч, тэр шаардлагатай хууль, дүрм, нөхцлүүдийг одоо бий болгож ингэж байгаа. Тэгэхээр нөгөө анхан шатнаас эхлээ бид нар нэгдүгээр төлөвтэй зөв хүмүүсээ эрх мэдэлт рүү илгээж чадахгүй байна. Тэд нар маань очиод бодлогын мэтгэлцэн, тэр think tank гэдэг юм уу одоо эрүүл одоо оюун ухааны өрсөлдөөн гэхээсээ илүү өгсөн хуульд хоорондоо эрх мэдлээ тэр эд хөрөнгийн захиран зарцуулах эрх мэдлээ булаацалдсан ийм зөрчилдөөн үүсгэсэн ийм л нэг тийм нэг хаос үүсчихэд нь шүү дээ манай улс төр нийгмийн амьдралд. Тэгэхээр бид нар бол одоо үндсэндээ Монгол улс бол мухардалд яг орж байна. Яг бодит мухардалд орж байна. Нийгэм өөрийнхөө удирдагч өөрийнхөө төр зэсгтээ итгэлэн тасраад ингэсэн үед бол хамгийн аюултай эрсдэл үүснэ. Энэ бол эмх замбраагүй явдал, энэ бол бослого тэмцэл, эсэргүүцэл. Энэ бол тэгээд нэг тесрэхээр энэ бол улс төрчдөд бол бүр хамгийн халтай аюултай. Нийгэмд ч гэсэн маш их халтай аюултай. Уг нь эннийхээ наагуур нь жоох ухаарах л ёстой. Одоо бол тэхгүй байна. Одоо бол эрх мэдэлтэй улсууд бүгд л өөрийнхөө ашиг орлого боломжийн төлөө ахуйн бизнесийн төлөө зүгээр зангаа зүүж ийшээ харж камер руу бурхан болж ярьчаал ийшээ харж чөтгөрийнхөө дүрийг гүцэтгэл явж байна.